Энэ бол Live Smart Demo. Энэхүү видеогоор та ухаалаг гэр хэрхэн ажилладаг, Live Smart төхөөрөмжүүд хэрхэн холбогддог, мөн Live Smart нь таны амьдралыг хэрхэн илүү энгийн болгодгийг мэдэж аваарай. Энэхүү демо багцад 10 төрлийн ухаалаг төхөөрөмж багтсан ба тэдгээрт унтраалга, мэдрэгчүүд, туузан гэрэл, хөшгөний мотор зэрэг орно. Мөн Nature Mini нь ухаалаг унтраалга бөгөөд мөн хаб болон ажилладаг. Бүх төхөөрөмжүүдтэй холбогдоно. Энэ систем дэх хамгийн гайхамшигтай зүйл бол ухаалаг удирдлагын самбар юм. Та үүнийг ашиглан гэрлийг унтраах, бүдгэрүүлэх, мөн хөшгийг нээж хаах, мөн гэртээ тавтай морил гэх мэт өөрчлөн тохируулсан гормоор удирдах болно. Жишээ нь, гэртээ ирэх горим хөшиг нээгдэж гэрэл асах. Эсвэл кино үзэх гормыг тохируулж болно. Хөшгийг хааж гэрлийг бүдгэсгэх нь. Эцэст нь гэртээ байхгүй горим хөшгийг хааж бүх гэрлийг унтраах. Хэрэв яаралтай нөхцөл байдал үүсвэл, жишээ нь, ус алдахад усны мэдрэгч ашиглан ингэж хянах боломжтой. Тохиолдол дуугарч таны гар утсанд Live Smart application мэдэгдэл илгээх болно. Хийм мэдрэгч ч бас адил ажиллана. Дараагийн хэсэгт мэдрэгчүүд хэрхэн ажилладгийг харуулъя. Тэд бусад төхөөрөмжтэй хамтран ажиллаж тав тухтай, сонирхолтой автомат ажиллагааг бий болгодог. Жишээлбэл, хаалганы мэдрэгч бүхий автомат систем нь хаалгыг онгойлгоход гэрэл автоматаар асна. Хөдөлгөөн мэдрэгч ч мөн адил. Орчны мэдрэгчтэй холбогдон ажилладаг. Температур тодорхой хэмээс хэтэрвэл агааржуулагчийг асааж орчныг сэрүүн болгоно. Халаалтын систем ч мөн адил. Илүү олон сонирхолтой хэрэглээ таныг хүлээж байна. Хэрэглэгчдийн хүсэлтээр шийдэл боловсруулж өгөх ба бидэнтэй холбогдон илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. PD Solutions, ирээдүйн технологиг таны гарт.